Хамт аймгийн Мөнх Хайрхан сумын 12 жилийн дунд сургуулийн багш нар 100% магистрийн зэрэгтэй болно. Нийслэл Улаанбаатар хотоос 1500 км, аймгийн төвөөсөө 150 км-ийн алсад орших Ховд аймгийн Мөнх Хайрхан сум нь өндөр уулын бүс нутагт багтдаг эрсдэс уур амьсгалтай, зам харгуй бартаатай буйдахын сум аа. Хэдий тиймч гэлээ энэ сумын 12 жилийн дунд сургуулийн багш сурагчид сурлах хүмүүжлийн ажил амжилтаараа аймаг улстай үнэлэгддэг юм аа. Тухайлбал сүүлийн 10 жилийн хугацаанд тус сургууль нь элсэлтийн ерөнхий шалгалтын дундаж оноогоор аймагт үргэлж эхний тавд жагсаж аймгийн шилдэг үнэлгээтэй сургуулиар шалгарсан амжилт гаргажээ. Манайх элсэлтийн ерөнхий шалгалтаар 2006 оноос баш үндсэндээ 10 жил явагдах хугацаанд за нэг удаа 500 оноо авсан баг. 9 удаа Овд аймгийн хэмжээнд шилдэг үнэлгээтэй сургуулиар шалгагдсан байгаа. 2015 онд гэхдээ элсэлтийн ерөнхий шалгалтын дундч оноо 578.4-тэй шалгагдж Овд аймагт 3-р байранд ирсэн байгаа. Тэгвэл энэ жилийн хувьд элсэлтийн ерөнхий шалгалтын дундч оноогоо 600 хүргэх зорилтыг нийт төгсөгчдөд төгсөг ангийн багш нар сургуулийн захиргаа эцэг эхчүүдтэй амлалт аван ажиллаж байна. Ялангуяа энэ сургуулийн багш нар өөрсдийн мэдлэг мэрэгжлээ дээшлүүлэх тал дээр онцгой анхаарал хандуулан ажиллаж байгаа нь сурагчдын сургалт чухлаар нөлөөлдөг байна. Энэ 6 сард тус сургуулийн 17 багш магистрийн зэрэг хамгаална. Ингэснээр хөдөөгийн сургуулиудаас тус сумын сургууль нь багш нарын 100% магистрийн зэрэгтэй багш нараас бүрдсэн анхдагч сургуулийн нэг болох юм а. За 8 багш магистрийн боловсролтой байсан бол одоо үлдсэн 17 багш маань магистратур суралцж энэ одоо 6 сар төгсөлтөө хийх гэж байна. Ингэснээр тус сургуулийн багш одоо багш нар хөдөөгийн сургуулиуд дотроос анх удаага 100% магистрийн боловсролтой багш нартай бас сургууль бол чадах юма гэдгээр бас энэ бол энэ үүний цаана юу харагч байна багш нарын маань хичээл зүтгэл өөрсдийнхөө мэдлэг чадварыг дээшлүүлэх энэ чин хүсэл ирмэлцэл нь бас харагдаж байгаа гэж би ингэж бодож байгаа. Тус сургууль нь 12 дугаар ангийн 2 бүлэгтэй 50 гаруй сурагчтай сурагчдын оролцоог нэмэгдүүлэх чадварт нь суурилсан мэдлэг олгох авиасыг нь хөгжүүлэх эрүүл чирэг биетэй зөв Монгол хөгтийг төлөвшүүлэхэд үйл ажиллагаа чиглүүлэн ажиллаж байна. Зорьсон хүн л очноо гэхээс тэр бүр замын хүн буугаад байх боломжгүй энэ сумын 12 жилийн дунд сургуулийнхан ийхүү сурлах хүмүүжлийн ажиллаараа аймагтаа шалгарсаар байгаа нь тус сургуулийн багш эцэг их сурагчдын хамтын ажиллагааны үр дүн юм аа.